хөтлөгч төшгөө байлаа. За гэхдээ. За цайгаа сайхан уучи. Одоо цайг болчих. 10 уу цаг гараад ирсэн шүү. Тийм. Одоо татар боддог гэж үү? Чиний хамт юм уу? Эсвэл нэг зэхэлчих шүү. Йо. Аа, юм хэвч юм. Баярлаа, баста. Сайн хамраарай. Сайн хамраарай. Яриг болга. За, өдөрт ч юм уу. Сайн байцгаана уу гэж албан ёсоор мэдчилгүй. За, миний хажууд ийм сайхан үзгэлэнтэй. Хөөхөн, тийм ээ. Маш хөдлөмөрч ийм сайхан бүсгүйтэй одоо болцоод ийж байна манайха. Одоо үзэж байгаа хүмүүс маань орхон хаа, ёроо минь түшгэрч цаашаа лайман ихсэхэд бэлэн болж байна. Та бүгдийг орж ирэхийг урьж байна. Дайжгүй манайха битгаар гоё харагч байна уу? Чоко хари. Хөөхөн. Гоё харагч юм шээ. Найзаа лайв хийж байгаа энийг л. Энийг л тэгэл гоё харагч. Окей. Сэн лифтэн цаавсан шүү дээ. За 33 он болсон байна. Тэгээд арай мэн төргий. Фэйсбүүк найзуудтай. Төшкөгийн ханис фэйсбүүк найзууд. Баярлалаа. Төргийн амралтын өдрийн мэнд. Хүн болгоё хөдөлмөг үзээд. Тийм. Бас их замгүй ашуу. Сэгсэгээ таяа. За бид хоёр сая дөнгөж нөгөө санрайз тий. Санрайз. Сандай битүү салааны 5 жилийн өмнө гарах нэг бүтээр хамт баярлцаад найзуудтайгаа. White party цагаан юмсэг харж байгаа бах. Үхээр гоё. Ой, ахмад жоо. Сайн уу? Зөрэмэн. 19 цагаас хийх үсэн жоохон нэг үйл ажиллагаа болоод хойшлсон шүү. Уучлаарай гэж хэлье. За эхлэх үү? Сэтгэл санаа хэр вэ? Бэлэн үү? Би одоо дөшгөө ямар асуулт бэлдсэн байгаа бол гэж бодоод ирсэн. Аа. Сонсож байна манайха. Ямар асуусан бол гэж бодож байна. Сайн уу? Сайн уу? Хөөхөн чогёг хараарэ. Аа. Хоёулаа өргөн байна. Хөвжөлтэй чогёо. Дөшгөл дээр л соёлын их сургууль 2008 онд хамт шалгалт өгч ийлээ. Ингээ одоо бид нар ч хоёлаа соёлын их сургуулийн дөөрэнд дулаач яг төгссөн хоёр. Гэтэ манай дөшгөл бол одоо стил имиж өөрчлөөд хөвсгөр цаашаа. Сүүдийн өрөм бүтээлүүд нь бол ерөөсөө мундаг залуучуудыг бүсгүүчүүдийн байх. Шо яаж турсан бэ? Баярлалаа. За ингээд гоё өдрийн ток шоу, челленж хөвсгөр цаашаа нэвтрүүлгээ эхлүүлье гэж бодож байна. Сайн байна уу? Тэврий ойр дуулаагүй. Тэрэлт гэдэг бол тэр чигээр гоё юм ярих гэж байна шүү. За уран бүтээлийн сонь сайхан асуухгүй. Хамгийн түрүүнд та ийм үзэсгэлэнтэй юм чинь та гоо сайхныхаа нууц нэг одоо хэлж өгөөч ээ гэж хэлсэн. Баярлалаа. Бүсгүй хүн болгон сайхан шүү. Тэгээд би тэгэх. Би өөрийгөө нэг хөөрхөн хүн гэж боддгоо л дээ. Вай. Яагаад сайхан бүсгүй гэж боддог? Хөөрхөн хүн, хөөрхөн сайхан гэдэг нэ хооронд бас ялгаа байдаг. Аа. Хөөрхөн гэдэг чинь нэг тийм хам их хөөрхөн ингэж нэг тормолсон юм уу нэг тийм хайр татам тийм царай гоо үзмжийн үг гэдэг нь өнсрийн ч юм уу те хөөрхөн хөөрхөн гэдэг шүү дээ. А би бол өөрийгөө бас зүгээр сайхан монгол хэсгэл гэж боддог л доо. Ийм хөөрхөн. Би найзынхаа бас одоо фэн байгаа шүү дээ. Өнөөдөр би хөтлөгч хийж байгаа. Одоо миний хамгийн уран бүтээл дуртай уран бүтээл зүгээр л инээмсэгэл байгаа шүү. Би амар дуртай. Яг тэр үеэр гарах үеэр гэр бүлтэйгээ амар бүжиглээд хүүхдүүдтэйгээ бүжиглээд гэсэн ямц юм байсан. За одоо ярен дорь. Өөдөө нууцаа юу хчвэ? Гоо сайхны нууц. Аа. Гоо сайхны нууц яа. Тань ийм тэгэл хүний гоо сайхан байна гэдэг чинь тэгээ сэтгэл зүйн шүү дээ. Тэр чигээрээ сэтгэл зүй. Дотроос. Өөрөө өөрийгөө дотроос нь надад сэтгэлээрээ хасааж өөдрөг байх юм бол тэгэл болж байгаа. Өөдрөг хүний харагдах тийм зүгээр л инээмсэгэл тийм үү? Инээмсэгэл гэдэг чинь дотоод сэтгэлийн бас нэг гоё асаж байгаа нэг юм хэлж байна шүү дээ. Түүнтэй адилхан дотоод бүх зүйлээ л хэрэвсэ. Дотор хүнээ л үргэлж хараа өөдр байх. Гадна биш. Гаднаас хит байх ерөөсөө хамаагүй тий. Тий. Дотороосоо асаад эхлэхээр угаасаа өссөн үсээгүй гаднаас хүн асан гэрэлтэн гоё харагдах юм. Одоо чүг харахаар ийм сайхан одоо биеийн пропорцтай маш үзэсгэлэнтэй одоо нийтийн дууны одоо төлөөлөл болж байгаагаараа төлөөлөл болж байгаа маш сайхан бэсг байгаа. Тэгэхээр бас чүг хагас асууя л да. Илүү хамгийн их жинтэй байсан юу байсан бэ? Би хүүхд тахтаж ер нь махтаг хүүхд байсан. Тийм үү? Би өөргөө бүдүүн гэж одоод их гутардаг. Нэг бүдүүн гуйтай. Тийм бомбасан гэдтэй, бомбгар хацартай, часуулаа хацартай. Йоо, би итгэхгүй байсан. Тэ итгэхгүй. Тэгэл ерөөсөн ялангуяа шилжлийн насанд байх тогтод сэтгэлээр унадаг штэ өөрөө бүдүүн байгаа дээр яг их юмдаг. Тэхит үржсэн бэ. Амар том мөөгтэй байсан. Тийм үү? Тийм 10 жил тахтаж ичээд ингэ
би тэврийн хичээл ингээд дараа хүүхээр амьдсан өвддөг. Тэгэл ингээд бүр ингээд бүр мөө ингээд хавтгаа болтол ингээд дарж байгаа л гоё штэ. Хавтгаас тоххой. Одоо тэгсэн чи жин гассан чи тэгээд ингээд ерөөхдөө жижигчтэй биш. Тэг хамгийн их хуржсэн чи ингээд самж нь 80 хуржсэн нөө. Үгүй би 80 хурж байгаагүй. Хамгийн их хуржсэн чи 66 талаа л хуржсэн. Одоо би 62 хилтэй. Өндөр хэлвэлээ. Метр 67. Вау. Тэгээд ерөөхдөө метр 67, 62 кг. Гэтэ ер нь яа гэдэг юм бэ наа. Оюутан багтаа бүүрэг бүдүүл гэж боддог байсан. 52-аас 54 хилийн ам хэлдэг байсан. Тэгэхэд нөгөө нөх хүүхд гаргаагүй байсан болохоор ингээд гацар энэ бүр ингээд цанаас бомбор. Тэр ингээд нүрээрээ турах юмсан гэж ингээд мөрөөдсөн. Тийм шүү дээ. Багийн зургийг харсан. Тийм. Хөөх. Хүнийг хамгийн залуу харагдуулдаг юм чи юу вэ? Нүр. Бомбор хацар аа. Бомбор хацар. Тэгээд нөх хүүхд гаргаад ирэх юм. Гэтэ аянда ингээд шүвгээд тэр нөгөө нэг аянда бие бодсоч гэсэн ингээд нэг тийм нөх хүүхдийн бомбор бүхэн алдаг болоод алдагдаад ингээд эмгтээлэг илүү юм. Сонирхолтой байл та. Бомбор байсан гэхээр би юус итгэхгүй байгаа хөөе. Тэ? Одоо ч гэсэн тэгтээ би ер нь жоо ясархгүй шүү дээ. Ясархгүй. Одоо дууч дотроо тэг манай дөөшгөө бол бас надтай ойрлцоо нуруутай надаас ч өндөр байх юм тий. Би ирхүүлдээ тий уучлаарай. Ер нь манай ихэнх урлагийн хүмүүс бол хөвчлэн хөрхэн жижигэн байдаг. Надаас өндөр дууч ингэ бол бас таатай байдаг. Тэр шүү дээ тий. Би жоохон жин нэмчээр амар том харагдаад байдаг. За чуугагийн маань амьдралын хөвшил таны бодлоор амьдралын зөв хөвшил гэж юу хэлэх вэ? Хөрх өөр юм яриад авах юм аа гинэ. Амар гоёо бодох юмс тэ хөрх. Амьдралын зөв хөвшил гэдэг таны бодлоор юу вэ? Амьдралын зөв хөвшил гэдэг бол хамгийн түрүүнд нөгөө өөртөө итгэлтэй, хүчтэй байх, сэтгэл өдрөг байх. Сэтгэлээр л унаад байх юм бол тэгэл бүх юм утгагүй шүү дээ. Тэгээ яах вэ? Бүхэнд бэрхшээл, проблем, янз бүрийн тохиолдол байдаг. Тэгээ тэр алганыг ингээл юу агалах юм бол тэр алганд ингээл стресстэй лсэл химбалын болгоныг өлгөж химраалах юм бол зэр үдээд бол чуга зэрэг бас хэцүү л ахвас юм тий. Тэгэхэр ч ерөөсөө хүн хамгийн гол нь өөдрөх хэрэгтэй. Амьдралын зөв хөвшил бол найз нөхөд амьдралынхаа бүх хүрээллүүдийг зөв сонгох хэрэгтэй. Тийм байжээж одоо чулуун чимгийн хүрээлэл, дөшгөгийн хүрээлэл, эргэн тойрны хүрээлж байгаа найз нөхдүүд тэр хүний одоо эргэн тойрны хүмүүсээ шалтгаалж бас тэр хүний өөрийн амьдрал хин бас шалтгаалж шалтгаал. За тэгээд эрт тасах хэрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Өөр юм бэ. За ингээд манай фэйсбуукийн хүмүүс харж байгаах харахаар ийм сайхан хайр татам хадчмаар идчмээр ийм дөө үзгсэндээ бүсгүй байгаа шүү. Та бүхэн надаар илүү мэдж байгаах тий. Найзаараа маш их бахархдаг. Биш гүзээлцэн хүртлээ шүү дээ тий. За. Үзээсэн сонслоо л доо. Үзээсэн жимсэг одоо ингээ хөлөмжөнд манай Монгол маш ихээр тарьж байгаа юм байна. Тэг үзээсэнний гой ургуулхын тулд тэр нөгөө хөлөмжөнд дотор битүү ингээ зүгээ тийчээгээд зүгээнд хэсгээд. Тэгээ зүгээ бэжээж гой хөгжмөө аяа бэжээж тэр үзээсэн ургадаг. Тэр зүгээ хөгжмөө аяар байхгүй бол зүгээр ингээ орчихор ургадаг. Сонин байгаа зүгтээ сонин тий. Тий. Тэгээд тэрхэл бодохоор нөгөө нэг гой эрчим энерги гой сайхан юм гэдэг чинь нэг дотоод тэтгэл байдаг. Гой энерги байдаг гэдэг чинь ерөөсөө ингээл шинжлэх ухаанаар нотлогдсон зүйл. Таны энерги мэдрэгдэж байна. Маш тийм эерэг тий. Хажууд нь байгаа бол унтчмаа. За замбрагийн 6 асуулт эхэлж байна үзэгчтэй. Та бүхэн анхаарлаа хандуулаарай. За 300 өрх нэ. 300 өрх юм бол замбраг. За би дөөшгөө ямар асуулт асуух вэ гэдэгт айж байна. Хадаас яг 10 жилийн өмнө дөөшгөө сүйс шалгалтгүй зогсож байхдаа бид нар ингээл айгаал түү мөрөлийн шалтгаан хүчин ямар том даваа байла хитэн зүүн хүүхдээ сэтгэн хүүхд тавдаг байла тийм. Тэгээд дөөшгөө тэр үед яаж талсчих вэ? Чи үнэн өөртөө би бол чамаг ямар өөртөө ихтэй охин байл гэж харчихсан. Чи тэр нэг багштай билчээс гэж байна. Тийм тийм санжин. Тэгээд ингээл эхлээд харчихвал мань нийт айгаал ингээл чичээл байдаг. Оо хамгийн өөртөө ихтэй дөөшгөө байсан. Тэгээд тэр цагаас хойш би дөөшгөө баярлаа. Хөдөлгч миний бие баярлаа. Өөртөө ямар ихтэй юм бэ? Гоё тийм. Тийм гой чанаруудын чамаас хэрэг юм анзаарчлаа. Одоо 10 жил анзаарч. За тэгээ сүүлийн үед манай дөөшгөө мөн өөртөө маш их өөрчлөлт тэгээд жингээ өөрт маш ихээр хасаад ингээд төсөөчүүдийг байлдан дагууллаа. За ийм одоо ийм намаг ер нь тусмаар ямар асуулт асуух яаж ш. Намаг ер нь хөвсөр цаашаа бүдүүнээр нь битнэ тий. Турсан хүмүүс яаж турах вэ гэж асуув. За мандах асуу гэж бодож байна. Билэн үү? Таны үү? За билэн. За эхний асуулт замбраагүй 6 асуултын 1-р асуулт нь таныг чимдэг эргэтэн юу вэ? Хүн болгонд байдаг. Эргэтэн нүд шүд хамар ам юу ч ээж болно те. Сонсъё. Би бүх эргэтэндээ хайртай шүү дээ. Ваа тийм үү? Тийм шүү дээ. Тэ би хамрандаа их хайртай. Чиний хөлч юм уу шүү? Аа хөлөндөө хайртай шүү дээ. Баярлаа. Хамрандаа хайртай. Ерөөсөө хайргүй эргэтэн байхгүй юм байна те. Бүх эргэтэндээ хайртай.
баярлаа. Одоо үзэж байгаа хүмүүс бас өөрийгөө голжиж байгаа. Би нэр хөлөө ингээл 10 жил хөх тахтай бүдүүн байсан шүү дээ. Одоо гой гуяараа шилбэр юм хөх мөрлөг байсан. Тэгээд одоо ингээд торсон чинь би одоо тарвалсан чинь их хахтар гой мөрөөр тарвалдаг байхгүй. Тэгээд гой. Нэр би хөлөндөө үнэхэр хайртай. Амар гой тэгшхэн цав цагаан. Би өөрөө тийм хөлгөл дээ. Хүн яг байхгүй юмаа ингээд бас ирдэм бай. Ой, ирүү саруул юм л тий. Явж л байвал тэр хөл мөл хамаагүй. За дэжгүй юу? Ерөөсө чук юм аа. За асуултандаа найз нь одоо ингэ. Яриаш бэлэндүүл байна. Яг бэлэн чиг удаа би. Жохо амсгаа авчи. Дөшгөө нэг тэник тэник юм асууно тий. Өнөөдөр бас чук манаас өөр өнцгөөс харж байгаа болоо гэж бодож байна. За. Нэг өдрийн хаан гэдэг нэртэй. Та нэг өдөр хаан гэж өөрийгөө төсөөлөөд тэгээд хүснэ хатан хатан нэг өдөр хаа байсан дээр тэгээд та хүснэ гэдэг. Ерөөсөж чи нэмэхгүй. Юу идэх вэ? Та ингээд ерөөсө хөөрч нөө хоол соогоол ингээд яадаг штэ. Хамгийн түрүү та нэрэлтэй. Мах итэн. Мах. Өөр. Хаах мах. Часаа хөтэм. Ямар гоё гурил жигнээд орой болцоод хоол ирээд. Сая яг харах юм чи одоо яг өсөж ин л да. Аха. Өсөж байгаамаа уушлаарэ. 5 цагийн үеийн мэдсэн. Үүн нь ямид цагийн биш л дээ. Тэгтээ өсөж ин. Төрөө пэс арсан чи найдагийн тавьсан пастик арай бүр өлсөд мах бадагдаадсан. Мах идэх юм байна. Өөр юу идэх вэ? Одоо амцдангаас жимсний олон жимсний тэг бай миксер дээр коктейл идмээр байна. Уух зүйлээс тэгээд болох уу? Уух зүйлээс зүгээр сайхан ус л уумар. Ус. Ер нь бол нэг тийм махгүй л хийж амжирч чадахгүй хүмүүсийн нэг. Тэгээд жимсний коктейлүүд ер нь хийж идэхтэй. Тэгээд ер нь уустай л их нөхөл нь одоо ингээд лимонтой цайтай ч юм уу маш болдог. Мах гэж нэг юм шиг байдаг. Тий. Хайрцаг цагааруулдаг. Миний үлдэх юм бол арай өөр юм бодсон байхгүй. Пицца, мица, тий, зайрмаг. Одоо юу хамаагүй тий. Холиод идэх байхгүй юу? Би яа чамд идэх юм байх гэж байна. Би амцсан жоохон аппетит багтаар хайрцаг байгаагүй бичих юм хэрэг харин мэрэг. Хаяа идэлгүй л ах. Хамгийн дуртай амцтай юу вэ? Одоо ингээд хамгийн дуртай амцтай нь гой харшглаад шоколад армаат хүүхэн байх нэ. Гоё шүү дээ шоколад. Яа шоколад идвэр сонигсаа заримдаа бүр нэг амар өндөр хөвтэй шоколад аваад ингэж итгэхээ бүр ингэж гашуур гулж байгаа л итгэе гоё шиг дээ. За комментод уншихгүй байгаа шүү. Дараа нь дөшгөнөөс явах бах. За дараагийн асуултаа асуу гэж бодож байна. Хамгийн эвгүй байдал орж байсан үе. Тайзан дээр ч болж болно, амьдрал дээр ч байж болно. Эвгүйд орж исэн үү? Хүн мэдээж хүн юм чи орж л байсан байхгүй. Одоо санахаа нэг. Санаанд орж ирж байгаа нь юу вэ? Саяхан ч юм уу. Юу ч хийж болно. Яг юу айл зөндөө орж исэн, орлохгүй явах уу. Яг одоо тэр гэж хэлчихсэн ч жаа санаанд орж ирэхгүй шүү дээ. Болохгүй нь. Одоо тайзан ингээл банддаг ч юм уу тийм ингээл гой банддаг шүү дээ тий. Энэ бантахаар ямар үйлдэл гаргадаг вэ? Тий, ингээл нэг сайн эвгүй байдалд орно шүү дээ. Болдоо тэр нэг хамт дуулчихсан байхгүй тайзан дээр. Тэгээд ингээд эрэхтэй юм хэрэгтэй эрэхтэй юм хэрэгтэй гэрээ дөрөвдөө сүйчлэл болсон чи яг амжилт дөрөн бадаг яваал би нэгдүгээр одгаа дуулаад хоёрдугаар одгаа болдоод дуулаад сэтгэлэн яваал хамт дуулаад гуравдугаар одгууд дээр миний хаалаа би ингээд явж явах хэвээр хэсэг дээр болдоо өө нөгөөд чи ороод ирсэн юу ч лаг шиг тагцсан явж гин тэгээ бүхөр хүн тайцсан тэгснээл гинт хоёрдугаар мөрөн дээр орж ирсэнээ царай сонирн болоод ингээд микрофон бодож очсон тий Тэгээ зарим хүмүүс анзаараагүй ч үжиж магадгүй би ингээд бүр ингээд гайхаа сонирн байдалд орч мод. Тэгээ тиймэрхүү юм хүмүүс зөндөө болчихсон. Олны дунд тий. Хормон мормон дээр гიშгэл. Өө сая хэд хоног юм таалаас. За. Намайг зарлсан чинь би нөгөө нэг бүр тэр буланд байжсэн чинь гинц зарлаад гүйсэн чинь тайзан дээр үзрээл үсрээл гарсан гэсэн чинь намайг чинь бөхшиг гарч ирлээ. Яалаа яа тэгээд өөрсдөө маань зүрж гин. Баярлалаа. Манай чокод маань зүрх хилгээгээрээ. Ийм хөөрхөн зөндөө байна. Бурпрайхан Ямар хөөх юм бэ? Дөвшин сайхан дөшгөн байна аа. За, эгөөлт ер нь их ордгүй юм байна. Орсон ч тий. Орсон тэгээ энийгээ гардыг ер нь авахгүй юм байна. Инээм цэглэл өнгөрсөн юм зүгээр шүү дээ. За, дөрөвдүгээр асуулт маш гоё асуулт байна. За. За, ингээд би танд ингээд шидэт цаваа өглөө. Тэ? Та нэг тохиол хүслээ биелүүлвэл ямар хүсэл бэ? Эсвэл нэг л хүсэл. Цран. Цан гэдэг нь өсгөлжин дээр гардаг шиг. Та яг ямар эсвэл нэг хүсэл ихэрч арай нэг л юм шүү. Арай нэг л өөх юм аа. Тэ. Яг одоо яг одоогийн байдлаа. Би хэлсэн бол одоо хүслээ бийлүүл гэвэл би одоо охиныгоо
хамгийн хүсэл мөрөөд бүх юмдаа хүрээсэн л гэсэн. Ээж хүн. Ямар гоё. Бүхдээ хамгийн түрүүнд бүх бодлоо сансан бодсон. Бүхнийм бүх хүслийг биелүүлж. Аа ямар мөрөөдөлтэй. Өө цаатах чадад дуулах найрын кино тоглоно болсон гэж том том яриад байна. Ногтууд ч ирсэн яриан дийлдэхгүй шүү. Тийм. Тэг сая ямар сайн дээр санарыгийн сая 5 жил тайлан дээр дуулаа. Гаргаж ирсэн. Хөөмөр ээж би яг ямар дуусан хин шиг байсан бэ? Тэгээ багаас нь одоо манай аая маань дуулаа тийм ээ урлагийн хүн болоод ирээдүйд одоо суперстар болох нь шүү. Чука маань нэг хүслээ охиныхоо мөрөөдлийг биелэхин төлөө дохих юм байна. Та бас бодоорой. Сонирхолтой юм аа. Би одоо нэг ямар нэгэн байдлаар тийм эд материал ч юм уу цан гэж нэг гоё одоо мөнгө ч юм уу тийм. Би бол мөнгө хүсч байна шүү дээ. Би тэгж оцсон байхгүй юу? Мөнгө л яах вэ? Тэгээд байх үед юм байхгүй юу байхгүй. Мөнгөнд бол хүний маш чухал хэрэглээ л дээ. Тэгээд их юм чухал шээ. Аянда болдог юм чинь. За яаж юм? Дэжгүй юу? Асуултад гацаад байна уу гинүү? Гацаад байна уу? Гаг байгаа. За гоо сайхны зөвлөгөө мөлгөө л чи. Гоо сайхны зөвлөгөө. Биний амар гоцгоод хүмүүсээс ялгараад амар тэглэн барайл гэдэг юм бол бас гай хэцүү гайгүй. Бидний ажил цаг наргүй байдаг учраас би бол өлсхийг юм боддоггүй. Гэтэ бол хоолоо нэг айл алх зөв юмнуудыг сонгож гэж итгэхийг боддог. Тэгэл. Зэрэгтэй үсэж байгаа юм. Ойлголт өрнөжтэй. За 5 дахь асуулт харах гээд байна. Яа. За дөшкө нь өөрөө 110 хилтэй байж үтсэн хүн ээ. Та тийм жинтэй болчлаа гэж төсөөлдөө. Та амар тарган 110 хилтэй жинтэй. Тэгээ та хурах ямар арга хэмжээ авах вэ? 3 арга хэмжээг та хэлнэ үү? Хурах арга хэмжээг сонсцгоё. Би тэгвэл үү? Хамгийн дөрөв хаалтандаа анхаарна. 1-р хаалт. Хаалт 1-р хаалт. Хаалт гэсэн тэгвэл тэгэл ер нь тэгэл яваа яваа да. Оо чиний тусгаар. Чиний тусгаар. Тэр банк баг. Оо. Хаврын байгаад. Яна чинийхгүй бол дасарч байгаа дээ. А тэр хөдөлгөөн мөдөлгөөнд бол би бас марангүй шүү дээ. Ер нь бол хөдөлгөө ихгүй юу? Бүжиг харахгүй. Бүжиг харай. Бүжиглөө. Бүжигл. А бүжигл мүжиглэх байх хав. Гэтэл нүг ингээд хүмүүс нэг өглөө асаалт гүйгээл ингээд л нэр ингээд махардаг шүү дээ. Тэр тал бол над дээр бас жоохон би тэгж чадахгүй хэрнээс. Нэгдүгээр хоолн дээр анхаарна. Нэгдүгээр хоолн дээр анхаарна. Хоёрдугаар. Тэгэл оо. Хоёрдугаар гэсэн чинь. Хоолоо сайхан уу гинэ? Хоолгүй гэсэн шүү. Хоол ерөөсөн хүн өлсөж болохгүй. Хүн өлсөх юм бол өөрийнхөө биеийн одоо хүний биеийн бүтц чинь өөх уус уурга гэл ингээл олон юмудаас бүрддэг штэ. Өлсөд ах юм бол биеийн хамгийн чухал уургнаасаа ингээд аваад хэрэглээд идэх гэсэн. Одоо машины бензин дуусаад явахгүй бол бостой ялгаа хүн өлсөх юм бол ингээд хоол нэхэн штэ. Хоол идэхгүй гүрийгээд хана болж байгаа чинь хэлчих үү. Тэгээ юунаасаа байх ёстой уурга хамаг юмнаасаа Алддаг тийм бас хүн ерөөсөө өсөж болохгүй. За энийг одоо ингэ цэвэрлэх зарлахаар. За өсөж болохгүй нь шүү манайхаа. Нэгдүгээр манай чуггаа хөдөлгөөн баг хийдэг. Тэгтээ зүгээр хоолоо маш гой зохицуул. Хоолоо зохицуулна. За тэгээд нэг амттан амттан калори өндөртэй юмудаа идэхгүй. Торт нь дургүй мүү? Торт идэхгүй юу? Нэг торттай биш. Ер нь жоохон зүгээр нүг десерт маягаар хурим нурим хүлээ алтын дараа ирж жоохон. Тэгэхэд бол амгаан сайхан чинь ээ. За чоко маань хөөрхөн шүл гэдэг байгаа. Хөөрхнөө мэднэ. Амар хөөрхөн байгаа. Тэгээ өдрөө 10 кг бэ гэнэ. Би 62 кг байна. Тэг гол юм аасан. Баярлалаа. Чамд баярлалаа. 62 кг шүү. За та 6 дахь асуулт. Та өглөө босоод хамгийн түрүүнд ямар үйлдэл хийдэг вэ? Би өглөө хамгийн түрүүнд усуудаг. Бэхлээ бийдсэн. Тэгээд шууд башаад усуудаг. Тэгээд хоолны төрлийн юм юу гэдэг вэ? Өглөө бол би чинсний коктейл идчихдэг. Ерөөсө өглөө бол усан, сайхан цай уу, асуутай цайнд бол ус жоох юм уу? Өдөөгөө тавьчих. Сүү эргэлдэг. Калори ихтэй. Хараллаа ч яах вэ? Хэрэглэн л дээ. Гэтэ яг нэг ориг малын сүгээр сүлсэн цай уу янзын гоё штэ. Аа. Хөрөөсөн сүүм үү гэдэг бас гоё штэ тий. Нэг витамин. Харин би зүгээр сүүгээ дандаа жимсний чимшүүтэй хольж миксертж байгаа чимшний коктейлэнд бас сүүгээ хийж ер нь сүүг хэрэглэдэг. Түүнээс биш яг сүүгч нэгээд цай ухсуутай цай уух болох юм чинь. Бас тэгж өөр хэрэглэх бол өөр юм голцоотой ямар хүн хэрэглэх вэ? Замбал өглөө усаад уусуулаа гоё жимсний коктейл идэх гэж. Чимшний коктейл идэх. Сүүлийн үед нь гоё гоё авиасны нэвснүүд янз бүрийн айлтгалтад гараад багш муу. Тэднийг тэвтэж сүүнд тэвтэж суу усаараа 50-50 гоё. Өндөр хідвэ гэж байна. Өндөр 167 80 кг биш үү гэнэ яа на би 80 л тавьчихсан намаг гэсэн бах өө дөшик 80
би одоо 67 штэ өндөр метр 67. Адилхан юм штэ лээ. Тийм ба штэ. Тэгэхээр хоёулаа адилхан. За гой дуучин шүү. Тэ бүх дуунуудын сонсдог гэж байна. За мөрөөдлийн нас юу? Хүн болгон мөрөөдөлтэй тийм ээ. Чукагийн маань мөрөөдөл юу вэ? Одоо ингээл хүүхэд насны зөндөө бол мөрөөдлүүдээс маань маш олон мөрөөдөл бийлсэн бийлсэн явж байгаа. Ямар гоё. Тэгээд одоо хүүхд тахт шиг гой гой юм ингээл тийм юм гэж хөрх хөрх юм мөрөөддөг шүү дээ. Гэтэ бас том мөрөөдөл зөндөө бай. Насны мөрөөд. Одоо харин ингээд хэлхээр гоё. Сайхан мөрөөдлөд ер нь тэгээд амар амгалан гоё сэтгэл төр амьдрах. Тэгээд одоо тэрнээс шиг тийм болон юм болон тхимсэн хийсэн гэхээс илүү зүгээр сэтгэл амгалан эрүүл саруул дэлг бүтэн сайхан амар амгалан амьдрч байв тэгээд. Хүн бол тэгээд болсон шүү дээ. За далчгнаад байна гинэ намайг тий дөөшгөн жоо далчхар шүү. Хүн болгон таалагт галбгөө шүү. Хүн яг өөрийнхоо байх хэвээр. Одоо манай чукамигийн манд дууны өгнөр гардаг өөрийнхоо бай. Та одоо чинь өөрийнхоо байдаг юм чи манай дөөшгөө шүү. Ерөөсөөс шалгалт өгч байгаас өөхөөс үеэс эхлэх гэдэг. 10 жил тийм хэмэлийн байхгүй. Ой өөрийн рекламын пауз хийлээ. За одоо ингээ үзвэрт манаас асуух зүйл ээж магадгүй. Жингийн талаар өнөөдөр хөвсгөр цаашаа гэдэг лайв маань жингийн талаар байгаа шүү. Та бүхэн бас бүсгүйчүүд маань асуух зүйлээ асуугаарай гэж хэлмээр байна. Чи одоо хэдийл байгааг нэ чамаг дөөшгөө хэдийл үү асууж байна. Би та гэдэг. Намаг та 110 жил. За өнөөдөр алкогол өдөр штэ нэзэ да. Тий, юу ууж байгаа гэсэн үү? За ууж дараа тэнийг. Тий, ерөөсө тийм байх юм. Лайв оруулаж байгаа хүмүүс хэлж тэнэ байхгүй. За энд бас сонирхолтой асуултууд байна л да. Та одоо Монголын болон дэлхийн одоо шүтдэг те үлгэр дүүрэл авдаг хүнтэй уулзах юу хийх вэ? Хинтэй уулзах юм. Тий, хинтэй уулзах бай. Би Jennifer Lopez-тай уулзах. Why? Тийм үү? Ягаад? Яа ч юм ингээд маш их сайн уурсан дэлхийг барьсан уу? Ямар гоё юм бэ? Одоо тэр хэдэн настай байлаа те. Амар гоё би авч явна те. Тэр их тасархаа. Би гоё авч явна. Тэгээд ми төрсө өдрөө манай нэг гоё ихч манад Jennifer Lopez-ийн гоё үгийн амьдрал үний тухай нэг гоё тийм ном бичсэн. Дөөшгөө хөхний тойрог хідвэ. Ямаа сони би эс тойрог авч үзээгүй юм байна. Уучлаарай. Чок мэд хөөх. Одоо бодлоо сата хөхний тойрог тийм хамаа байна уу? 96 талаа гэдэг юм шиг. Хувцсны хэмжээ хэрмэл мөрөөрхөнсөл хэмжээ гэж аталт 96 талаа мэт байдаг шүү дээ. За энэ бас нэг тийм хөвгөлтэй асуудал байна л да. Дээр асууж ирсэн нэг Canon-аас хэдүүлсэн байгаа. Сохор болцоо гэдэг. Та ингээд амар гоё чивш бүдүүн байжгаад нэг залуутай уулзаад тэр залуу ингээд таныг харчаад зүгтцэн. Тэгээ та дараа нь тэрнтэй амар гоё болчоод бүдүүнд нь болоод зүгтцэн гэж байна. Тий. Нөө нэг юундар гардыг шүү дээ. Нэг Canon-аар гардыг. Тэгэл чамайг хараад ерөөсөө сайн байна уу чи? Шаадаа хорн шүү дээ гэх юм уу. Тийг үү тийг үү. Ялангуяа тэр залуу надад үнэхээр таалагдсан юм уу? Тэгээ дараа нь уулзаад яах вэ? Уулзлаад хаяр. Тэгвэл мсихан болсон. Аа. Тэрээс ханд өгөхгүй. Юу гэж хэлэхөө? Сайн уу Чука? Чи ямар гоё болцсон юм гээд ингэвэл. Нэр юу гэж хэлэх вэ? Үтгэхгүй. Ямар ч юм хэрвээ ингэж хичээл намайг тэрэд орхол. За чамаагс тэ шарандаа ингэчээд өөрийнхөө өмнө бүхэлгч чагаа тэг хай чинь. Шартай юм байна. Үзэгчтэй. Чука амар шартай юм байна. Маш тэг зөв шартай л да. Айгуу гоё тийм дайчин хөдөлмөрч те. Хүн өөрийгөө яг мэддэг юм гисэн. Тэ. Та байсан. Эгөө би одоо нэг мэддэг юм шиг тий. Юу н шар бодлоо шүү дээ. Мэдээж ингээд яах вэ? Одоо Jennifer Lopez ч юм бол боломжтой юм байхгүй юу? Би ингээд за 150 мэлтэй тэр залаад голчод ингээд явцсан. Гэхдээ сая тэр доор бүжиглээ шагнал тавсан 22 сая хүтсэн үү? Тий, амар их хэлтэй. Одоо гоё юусэн шүү. Тэр ивдүүтэй ингэний хин нэгдүүтэй юм байна. Баярлаа. Хамгийн гол болсон ивдүүтэй. Тий. Тэгээд хорх боломжтой тийм боломжтой юм дээр бол заавал ардан гарч өмнөхөө нэр бас боломжгүй тийм зүйл байв бас өөр шүү дээ тийм юм шарандаа өстой нэр юм. За ер нь төсөглийн асуулт руугаа өгч юм. За та мэдээж Монголын гоё тийм эмгтэй ерөнхийлөгч тийм ээ боллоо. Та ингээд бүх одоо хөвсөр бүсгүйчүүдтэй хандаад нэг үг хэлээчээ гэж эндэр дээр хэрцээ. Та юу гэж хэлэх вэ? Тэгээд хэлэх юм яахаа хөвсөр бүсгүйчүүдээс би бас яахаа бацтгалтаа
Гэхдээ өөрөө ч гэсэн тэгэл надад маш тулгардаг байсан. Би ч юм бас ингээд жингээ асах юмсан, их юмсан гэдэг зүйл эмгтэй хүмүүс болгонд тулгардаг шээ. Одоо ч гэсэн би өөрийнхөө жиндээ тийм сэтгэл хангалуун биш үү. Ингээд бүр гоё галгарчаал, бүр гоё дэлхүсээр нэрэхэн болоод юм шиг боддог шээ. Болон би яаж хангалаа те. Тэгээд хооллолтын талаар л ерөөхдөө өсвөчүүдийнхаа мэдлэгийг илүү гоё тэлж өгөх юмсан гэж боддог. Хүмүүс маань хоолтынхаа зөв хоолтын талаар нөгөө мэдээлэл тутамг байдгаасаа болоод эсвэл огт гинт хоолоос хайж турах тухай ч юм уу тий хоолоос хайж өрөөсөө хүн турж болдог ч хоолоос хайгаад эрүүл турна гэж байхгүй. Тэгэхээр өсвөчтэй хандчихвал би ерөөсөө өсвөр өсвөчтэй юм шиг ингээд тасагдааг оо дотлог орчих чинь нөгөө датагаар хийж байгаа болохоор тэгээд байх юм бол юу анх хоолтон дээр хоолтон дээр л баян хар гэж хэлээд тэр одоо усын өрхөөсч байсан бол хоолтын тухай маш их аян өрнөл бүх хүн бүсгүйчтэй байсан нэг бүрчлэн одоо тийм болж хурч чадах аха сонирхолтой байл л да тий. Зэ ингээд турах үед ингээд шантармаа зүйл өгдөн шүү дээ. Тань ингээд хамгийн хэцүү зүйл юу байсан бэ? Чинь хэвэл ер нь өсөлттэй тэмцэнэ гэдэг чинь бас л аян шүү дээ. Тэгэхээр хүн хоолоо нөгөө нэг аппетит их багцсан, жин их багцсан, аппетит их байдаг тий. А жин өндөр багцсан ялангуяа өөхний хувь ихтэй байхаар бүр болохгүй юмсан дурлаад идэх тий. А тэгэхээр биеийнхээ бүтцийг зөв хадгалаад зөв галбартаа болоод бүтц сайжраад ирэхээр аяндаа нөгөө амттай идэх аппетит ч юм уу. Эсвэл колон дурлаад идэх бол колон молоо уухан багсаа тий. Тэгдэг. Тэгэхээр ерөөсөө аяндаа жин асаал ингээл ирэхээр хоолны туршилт гэсэн багсаад хүн баг идэс сурчдаг юм байна лээ. Би чинь одоо нэг 5-6 жилийн өмнө хотод минь маш их өвддөг, хотод асуудалтай, нүлээ их эмзэг төвтэй ингээд бүр өөрсдөө их хурц юм яагаад вэ? Яагаад гэсэн юм? Тэр яг хуу хотод тийм би дурандуулж мурандуулж байсан юм шигтэй юм шигтэй. Тэгээ нэг юм бүдүү хаймраа ингээд залгиад дурандуулсан чинь хотодны хаан ингээд улаагаад өрөвсөн байсан. Тэгээ ингээд цөсөн өтгөрөөд ингээд хотод руу ороод тэд нар хөлдөж одоо харанхаа нарыг хорсоод ингээд бүр ингээд 3 метр өртлөгд юм хэлээ. Одоо бол би тэр үеэс хойш зөв хоол. Ер нь сүүлийн 5 жил бол зөв хоолтын тал дээр өөрийгөө бүр ингэж дадлагжуулсаар гад одоо бол бас ингэж оромороо тоглолт мохтер явж байгаа л бид нар чи шүн 12 нэг цаг тоглолт дуусаад бүтэн тоглолт мохт хийсний дараа болцсон. Огцон өссөн шүү дээ. Тэгэхэд хамаагүй ингэж идэх тоглолт байдаг. Тэгэхэд үнэн хадаад тий одоо бүр өндний шинж өөрчлөлт гэж өгдөж болохоо болчихсон. Ирүүл болчихсон. Тэгэхээр зөв хоолт гэдэг бол их чухал да. Тэгээд аяндаа хүн баг идэх хаар тэгээд би ярины зэн бахилыг тавьчихдаг юм ааш сурчдаг. Зэ энэ дэлгүрт байна л да. Тий. Та ингээд бүд мэдээж бүдүүн байгаа. Тэгээд ирээ идэв л дээ. Тэгээд таны худалдаж хараад танд ерөөс өгүүлчихлээ. Таныг тоохгүй муухай ард. За баг танд таархан байхгүй гэвэл та ямар үнээр дүгнээд байна шүү дээ. Тий. Хэм бол одоо тэгээд энийг л инээн гэдэг чинь тэгээд хүн хичнээн модлчихсэн ч үзснэ энийгээд л нөгөө хэсэг болж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энийгээс хөрөнд энийгээлөө. Ямар сони. Дөшко байна байна гэнэ. Балаа байна гэдэг юм уу? Дөшко байна байна гэдэг. Баярлалаа. Дөшко нь байна. За асуултуудаас асуугаарай гэж бодож байна. Улаан фэн л гэнэ. За. Асуултууд юу нэ хийрээ. Ийг юм байна уу? Яаж юм? Чиний асуултууд бас гайгүй байна, гайгүй байна шүү дээ. Гэтэ их гоё тийм фантастик мөрөөд центр гэдэг чинь гоё гоё асуулт асууж та нэрэл жийл отаа уулзчих юм. Тийм шүү дээ. Чи тийм л дээ. Амар гоё тийм. Хүн юус тахаж мөн болно шүү дээ. Би эсвэл болом хинтээ уулзах байдаг. Одоо өөр асуух хариулах га тий. Би бүр тэр бүсгээд уулзаад ингээд амьдрал яг гоё гоё хцаад бүр нэг ядаж нэг сар амьдраад аа бүр нэг таварчсан бүр хий. Тэгж үцхээс гэж боддөг шүү. Би нэг тийм гоё юм бас нэг масуу гэвэл та юу асуух вэ? Тэр одоо мондог хүнээс Jennifer Lopez-ийг шүтдэг юм байна. Тэр хүнээс асуу гэвэл үү? Ер нь тэгэл тийм таны амьдралын гол дуучир юу вэ? Ер нь амьдралын тухай л их асуудаг гэж боддог туу. Тэг ялангуяа нөгөө ингээд дуучин хүн ер нь тэгээд гадаа дотоод гэлтгэхгүй бас олны танил ингээд олны дунд байдаг болсон байгаа хэл амд өртдөг ингээд энэ дуучин эмгтээчүүдийн зовлон бас ажилхан байдığım шиг санагддаг шүү дээ. Олон жаргал шүү. Дандаа зов гэж яах вэ? Жаргал зовлон тий. Ээлжлэн тэгээд би надад нөгөө Людмила Гурченко гэдэг орсын маш алдартай дуучин юм хэвчээ байсан шүү. Наасмаа бол өмнө үү? Биш биш. Людмила Гурченко гэдэг 1950-ад онд за. За биш ээ. 40-ад онд төрсөн шүү дээ. Аа яа нэг шар өстэй. Шар өстэй юм бол Монгол хүн тийм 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 санчлаа. Саяхан одоо
насараад удаагүй байна. Баг 80 хүрээ насарсан. Тэр мундаг дуучин юм байна. Баярлалаар хийсэн киног үзэхгүй 10 цагтай би бүр дурлаад ингээд үзээд эмхтэн хүн дурлаа. Тийм. Тэгээд тэр хүний нөгөө жүжигчин дуучин урлагийн хүн тохиолдоод байгаа проблемууд, амьдралтан тохиолдож байгаа ингээд тулгарч байгаа юмнууд нь зарим хүн би яг надтай адилхан санагдчихсэн. Тэгээд заа заа юусэн кино хэр үздэг вэ? Тартай юу? Кино үзний үед гэхдээ бас байнга тэгж үзэж чаддаггүй цаг зав болдоггүй. А кино театрууд гарч байгаа шинэ ялангуяа Монголынхаа шинэ кинонууд үүдгийн үздэг. Тэгээ нэг хүн ер нь дуулуулт юм л да. Манай Чока маань нэг дуулаа гэж бодож гин үү? Хамгийн дуртай дуу юу вэ? Өөрийнхөөсөө ч гэж болно. Өөрийнхөөсөө ч юм уу? Өөрийнхөө би зүгээр л нэмсгэлтэй бол маш хайртай. Амар гоё. Мэд чи надаар хэлэхгүй мэд чаас. Чамд чам шиг дурлахсан гэж сүлийн эсвэл нэг хийсэн дундаас юм хайртай. Тэр бас манай үзэгчд маань амьд дуу хоолой сонсох хүсэж байгаа ба. Тэгээд үе одоо тэр энд ингээд ресторанд болоо сухарч хүмүүс явах гэдэг. Яг та дооч онд дуулж байгаа зү тий. Дуули. Сүүлий сайхан бүсгүүч үгүй. Тий манай нэвтрүүлэг өрөнд яг сануулсан баярлаа. Баярлаа. Солонгос их хүн чи хайлаа солонгос их хүн. Баярлаа. Солонгос яв. Баярда төлөвлөгөө дараагүй л юм. Аа. Та хэдэн оных вэ? Юм асууя гинэ. Өтөр арай 30 руу төхөж яваа. Тэгж харагдахгүй байгаа зүтээ. Хаалба. 20-д тэ 2-ын танаас гараг байгаа шүү гэл. Дэжгүй шүү, залуухан шүү. За ингээд энэ сайхан уянгалын сайхан бүсгүй амьд дуулаад нэг бадагч ийж басна. Хамаг. Нэг бадаг тахил. Өөр хадууд болох юм уу? Хамаг уу? Рафи. Сүүл та би ерөөсө шин дуунасаа альчгүй амын байгаад байгаа. Биний удахгүй уран бүтээл гаргаж байгаа. Ямар гоё. Манай охин дуулаад анхны үзэгчгүй байгаа. Тийм үү? Анхны сонсогч. Анхны сонсогч. Аялгаа дуулаад байгаа аахгүй. Тийм үү? Дээр студид панорамын захиалх гайл. Яах вэ? Болохгүй яах вэ? Аялгад өгчих юм уу? Аялгаа харин бүр цуг дуулах юм. Өөр бэтгцэн явж байгаа нь мэдчихэж байна. Дуулна гэсэн тий. За ингээд чулуун чимээхэн цаа шинэ. Анхны ярийн дуу гэдэг гоё дуу. Аха. Нэг батага илчээ. За тий. Хамгийн сайхан аяар хүү чамаасаа хүлээсэн хүчм юм би. Хамгийн сайхан нэм сүлээ чандаа халахад гэлсэн цэцэг юм би. Өглөө бүхний нарандар чамдаа лүсүүлж сэрмээр байна. Үдэш бүхний сарандар чамдаа ганцхан эрхэлмээр байна. Чамдаа ганцхан эрхэлмээр байна. Ваа баяргий. Нүг охиндоо хоёр загнуулаад байгаа шүү. Хүмсгэн үрчээд гэж дуулаад байна гээд аялгуу намайг тэгжээ таамагдгүй байсан тоо. Хүмсний хаанд үрчээд дуулаад байна. Ямар нэртэй дуу хүний сонирх. Ямар гоё pop. Pop дуу байгаа. Тийм ээ. Амар гоё тийм pop л үеийн хайрын дуу шүү. Аягийн зохиосон залуу манай би чинь хормистер анги сурч ирсэн шүү дээ. Ярилцлагын өдрөдөө чинь. Манай хормистер төгссөн бэк гэдэг казак дуу байгаа. Тэр дуу байгаа. Ай зөхөд юм лээ. Дүүгийн бас шүлмэл нь ямар гоё юм. Би бүр сонсвол чихэнд орч шүү дээ. Аа баярлалаа. Аялгаа яриад байгаа байхгүй байна. Тэгээ өөр юм айгүй гоё тийм аялал. Тэгээ бичүүлнэ. За ингээс цоо шинхэн дуутаа бас чукаад байгаа удахгүй бас уулзах нь шүү зөвштэй. За ингээд ер нь лайв маань төсөх гэж байна. Би 80 оных биш ээ. 80 оных гэдэг чинь шүү дээ. Таагарай. Би 90 оных ч биш аа. Гоё. За тэгээ нууц хэвэр үлдээ. Нууц. За ингээд төсөлийн хормыг бас зочиндоо үлдээ гэж бодож байна. Та одоо лайв хаа үзчихэж хандаж сэтгэлийн үгээ хэлнэ. За тэгээ дөөшгөөгөө юмс энэ гоё чөлөөтэй сайн нөгөө нэг доор бас бид нар хамтдаа гоё арга хэмжээнд гоё оролцоод ингээд баярлалаа. Яг кайфта гарч ирсэн бичлээ. Арай хөрөөж гисэн их гоё. Тим чөлөөтэй их гоё байлаа. Тэгээд ийм гоё лайвер авалцсан гэж бодож байхгүй тийм манай дүүшгөө чинь үнэхээр мөнгө таагаад тийм өсгөө тэгээд бас найзынхаа хөшөөш цааштай бас найз бас гоё гоё төлөвнүүдэд мөрөөдөдөөс ярьсан шүү дээ тэр багш байгаа билээд бас нэлх болтхоо гэсэн сайхан ерөөл үргэ тэгээд үе дараагийн зочноо өө тийм шүү дээ өөр шүү дээ дараагийн одоо зочноо дуудах байгаа хэн байж болох вэ тэний бодлоо Нэтэ тасаад болж байна. Тий. Би энэ хазан мэд ингээд чи дээр чсэн би нэг сайн мэддэг болохоор мэддэг болохоор амар байна уу. Тий. Хандаага урч. За дуучин хандмаа. Хандмаа. Хайртай найз миний нэг нутгийн нэг үеийн хайртай орон бүтээлч найз хандмаага урч. Хандаа манаас сүүлийн үед
мамагаа гаргаад манай охиноос нэг дүү штэ хүн бас нэгэн жиний юмж байгаа буцаад гойгаад өртөө ороод байсан. Одоо бүр гойлог болчих сайн чийж юм бүгөө олон залуучаад залуучдаг хөөх. Тэг хандаа манаас хөсгөж өгдөг гоё яриа өрнүүлэх бах. Ялангуяа зүү хоолтын талаар бол хандаа маань зүйл үед гоё клуб хүртэл ажилладаг. Одоо чи сайн жилийн хаа гэсэн штэ. Миний өнөө дөшгөө сонио Сүйсийн соёлын ангид цуг сурч байсан. Байсан байсан. Та бүхэндээ нөрийн мэндийг хүргэе. Зэн анги хөвсөр цаашаа оо ток шоунд маа ийм үзсэндээ одоо найз маань үргэлжсэн. Та бүхэн бас асуух зүйлээ асууж амжсан байх. Даавар бас коммент нь бичээрэй. Одоо зөвлөгөө авах гэсэн ингээ тэ. Одоо найз нь энийгээр юу гуйралж байгаа гэхээр өмгтөөний одоо гоо сайхан эргэтэй чигтгүү. Хамгийн гол нь одоо өөрийнхөө өөртөө итгэх итгэл хөвсөр цаашаа дууны маань өгөн дээр гардаг. Хүсэл мөрөөдөлтөд хүрч тийм ээ. Хүсэл байха боли гэж одоо уриалж байгаа шүү дөшгөн. Бас энэ лайвыг үзээд бас нэг ч гэсэн бүсгүйс турыг гэж бас бодох хаа тийм үү? Тий турыг гэж ярьж болдгоо гэсэн. Жингээ хасна. Жингээ хас. Идүү жингээ хас. Сорон гэхээр бас нэг тийм. Аа. Муухай тий. Муухай. Тэгсэн юмдээ бид нар ярьчих гэсэн. Тий. Тэгээд би бас хүн болго хамгийн гол гой өөдрөг байгаарэ, ирчвчтэй байгаарэ. Бид нэр өөрсдөө өөрөө өөрсдөө хөглөж энэ биеийг хөглөж ирч хүчээрс нөгөө хэмра бадрааш те нөгөө сайхан хэмрийн сайн тавина гэдэг чи юу гэвэл тэр маань уушаад байгаа чи дандаа л гой гой өгнөл юм биш тэр өгний шиг өгний ирч өнөр ямар шигтэй шашин бол ер нь яг тийм шашин гэхдээ шүтдэггүй гэхдээ бол маш их сүсэг бишрэл те ер нь бол сайхан тэнгэрээ шүтээд ёо юм л болгож Талан борхоод нар сар тэнгэр ханга байгаль дэлхийг их шүтдэг. Хүн бол байгальтайгаа маш уялдаа холбоотой. Бид нар ч одоо хараа ингээд энэ махан бие тийм махан биенээс гадна хүний сүнсэн бие гэж байна тийм. Тэгэх хүн өөрийгөө гоё өрчвчтэй байлгаснаар өөрийнхөө сүнсэн биеийг илүү хөгжүүлдэг. Тийм байж гүмэн хүний далд тусмар ялангуяа нөгөө өөдрөг байхдсан хүн дутаа сэтгэлийн далд тусмар хүнтэй хүн цахиалаа өгч юм гэсэн. Тэгэд би нөгөө секрет гэдэг нэм маш их юм шүтэртэй. Сүүлд гарсны уншсан уу? Сүүлд ихэнд уншаагүй. Чи янз бүр олон. Айгүй гоё, гоё гоё байдаг шүү, тийм. Би бүр секретийн бүр ингээд зөвлөгөө зөвлөмжүүдийг хүртэл ингээд бичээд ингээд хүү эхнээсээ бүр би секрет уншд юм биш үү? Бүх мөрөөдөл нь эхнээсээ биелж байгаа. Тэгэхээр ерөөсөө нөгөө нэг ерөөсөө 70 тохомсортой хүн юу бодож чинь? Петро юу бодож чинь? Тэрийг ирээдүйн амьдралдаа сахиалчдаг. Тэр нь ингээд өөрт ирдэг. Энэ бол одоо баг л миний амьдралд бол үнэхээр олон зүйл тохиолд. Би бүр хараа ойтон байхтай заяа. Нүгүр ямар ч машинтай болоо гэж жолооч жолоо байхтай мөрөөддөг гэсэн юм. Юу гэж 32 34 миний ингээд гээ утасны мандагаар 32 34 хамгийн анх би 32 34 гэдэг утастай болсон. 9-ээс 25 32 34 гэсэн. Тэгээд дараа нь ингээл манай гэрийнхэн бүгд 32 34 болоо. Одоо миний иргэн тайран гэр бүл дүүн бүгд яг тоонд очр байх юм. Яг 3 2 3 4 тухайд өгсцэн дугаар өгсцэн. Тэгээ санаандгүй авч ирсэн. Тэгээд би нөгөө мөрөөд 32 34 гэсэн ингээд 32 34 бүр оо энэ чэ гэж бичсэн заяа. Тухайн оо энтээс хэрдэн гэж гарч ирсэн. Оо бэлээд гэж. Тэгээ ингээд цагаан өнгөнийх гоё инфинити машин юм дээр байсан байхгүй сэтгүүл дээр. Тэрийг хаачилж хагаад урд нь бүр ингээд 32 34 гэсэн дугаар бичээд тэгээ хөрөгчөн дээр миний мөрөөдөл юм шиг наач чийсэн юм. Ямар гоё. Тэгээ бэлсэн. Тухайд байр хөлс төрөөс тэмдэг гэсэн. Тэгэл нөө юм юм нураагаар мартчих. Тэгсэн чи одоо 2 жилийн өмнө 2 жил ари өрөхгүй юм. Би машин авсан байхгүй. Тэгсэн чи угаасаа л цагаан өнгө байсан юм. Би цагааныг авах гэж бодоогүй. Тэгээд авчаад тэгээд утасны маань дугаар 32 34 төсчихсэн болохоор 32 34 ОБЗ гэсэн дугаар бас таарлаа. Ашгүй хайсан чи бэж. За тэгээд нэг тийм нөгөө номера зүгээр нэг машин наа солилоо. Тэгсэн чинь ээж чи энийг хардаа гэж нэг тархан ороод бичтээ авин дахсан чинь. Тэгсэн чинь миний нөгөө мөрөөдлийн машинтай яг хоо марк нь өөр босхоос шүү. Загварны адилхан, тэг өнгө нь адилхан. Ямар сони. Дугаар нь адилхан. Харийнх нь уу энэ чи ОБЗ гэдэг нь зүгээр. Тэрнээс биш. Тэг би бүр хөөх гайхсан болохоо. Гайхсан. Гих мэтлээ ингээд бийлдэг байхгүй юу? Ямар сони хүн болгоо өөдрөг байгаарэ. Өөрийнхөө дал тухмсар, өөрийнхөө одоо дотор хүний өргөж байгаа гэж чичтэй байхаарэ. Баярлалаа. Тэгэхээр одоо өрмөц сэтгэдэг, өрмөц одоо онцлогтой тий, дахин давтаг жишээ. Хүн болгоо дахин давтаг жишээ байдаг. Бусдыг бас өөрөөх одоо бас хүмүүс байдаг. Тэгэхээр та яг өөрийнхөө тий, өөрийн жишээ. За тэгэхээр одоо ингээд дуусцгаа. Лайв дуусаад та хайчих вэ?
Би юу? Одоо харин шүү дээ. Хүмүүс манд гадаа хүлээж байгаа. Тийм. Айлхаа үзүүлсэн. Өчтөр нөгөө санарыг тогтоцтойгоо хүмүүсийг ирж олно гэсэн чинь. Гэртээ эмээтэйгээ лайв үзчихэд хөөе би явах юм бэл хүмүүс цагаан уучсан гэж чинь цагаан болооч гэж намайг ороод битэй арьсан чинь цагаан болооч болооч билдсэн байж гисэн. Тэгээ одоо охин манд гадаа хааж байгаа. Тэгээд тэр нь яанд урлын хүн болох гэж утдаг уу? Гүй хатад яг тэгэж өөрхөн л төсөлмөрөд. Тэгт өөрөө бол арга буурлах гэсэн хэрэгтэй байна. Гэтэ одоо сургуульд орчихж байгаа. Япон сургуульд орно ээ чигээд байгаа. Ямар ч хэсэг хөрхөн. Өө нөгөө Батра банка залгаагүй байсан биз дээ. Тэгтээ зөндөө ярьчихсан шүү дээ. Зөндөө ярьчихлаа. Тэгээд урлагийн хүн өөрхөн төсөлмөрөдлөөр л зөвөрлөж амжилттай шүү дээ. Хүний амьдрал хамгийн чухал юм би ерс бодоод байгаа шүү. Мөрөө мөрөглөө зөв сонгох. Таниа зөв сонгох. Тэгээд За баярлалаа. Ингээд өнөөдөр бас хөвсөрт цаашаа одоо миний лайвд мань хүрэлцэн ирж өөрийнхөө бас дотоод сэтгэлээ уудалцсан шүү, тийм ээ. Та бүхэнд бас өөр өнцгөөс харагдсан болоо гэж бодож байна. Чоко мань одоо өөрөө яг л юм байгаагаараа энгийн маш гоё энерги зацруулсан одоо тийм ээ. Дандаа гэрэл зацруулж инээж явж байгаа. Бусдад дандаа сайн сайхныг өрөөж байгаа. Ийм сайх одоо найзтайд одоо баярлалаа гэж хэлье. За баярлалаа. Найз хамтдаа тань Энэ хэмтрэл урам бүтээл бүх зүйлс амжилт төсөй. Тэгээд хүсэл цааш шигээ бас гоёрч төсөөлж байгаа юм шиг. Аа, өөрөө хэлж байгаа. Та нэг өөрөө хэлнэ. Одоо ингээм амжилт үүсэх өөрөө ч үгүй юм уу, тий? Мэрсэл өөдрөг байцгаа. Гоё юм бодцгаа. Өөдрөг байцгаа. Өөдрөг. Гоё юм бодцгаа. Мэрсэл гоё юм бодцгаа. Бүх юм энергитэй ирчүүтэй. Ямар гоё. Өөдрөг байцгаа. Гоё юм бодцгаа. Мөрөөдцгөө, тийм ээ. Чоко маань хэлсэн. Айгүй гоё мөрөөдөлтөд хүрсэн байна. Цааш